Хүн нас нөхчөд юу тохиолддог вэ? Үүнийг ойлгохын тулд эхлээд үхэл гэж юу болохыг ойлгоцгоё. Үхэл гэдэг бол шүтэн барилгын мөрөн голын жигдэхэн урсгал, голдрол даган тохиорч, хорд саарахтай адил юм. Үхэл нь шүтэн барилгын үйл явц дуусгар болж буйн илрэлмэт санагдана. Архад болж зовлонгоос ангиж ирхад буюу Будда болж төгсгийгэрхэд шүтэн барилгын хүрд бүрмөсөн зогсож байсан зүүн хэрэг. Харин ерийн хүний тухайд зохилдхон энэ урсгал хойд насандаж үл зогсон үргэлжилдэг юм а. Үхэл нь хүний энэ насны амьдрал зэг тавьж, хойд насны амьдрал эхлэх яг тэр торгон мөч билээ. Үхэл нь нэг талаараа энэ насны эцсийн хором, нөгөө талаар хойд насны эхний мөч билээ. Үхэл нь нар жаргам завсарт нь харанхуй нөмөрхийн завдал өгөлгүй, нар эргээд ургахтай адил. Эсвэл зохиолгын тухай номын нэгэн бүлэг төгсөнгүүд амьдралын өөр нэгэн бүлэг шууд залган эхлэхтэй адил. Яг ийм үйл явц болдогтой адилтан жишиж болохгүй хэдийч зохиолдхон энэ урсгалыг төмөр замаар хурдлан давхих галт тэрэгтэй зөөрлөж болох юм. Галт тэрэг үхлийн өртөөн дээр хүрээд тэнд мөчийн төдийд ч зогсолгүй хурда үл ялхан сааруулснаа цааш довтолгон отно. Архад болж гэгэрээгүй хүний тухайд үхлийн өртөө нь төмөр замын эцсийн зогсоол биш. Харин 31 салаа замын уулзвар зөрлөг юм. Галт тэрэг өртөөн дэрвтэй эдгээр салаа замын аль нэгээр нь ороод цааш хурдлан давхина. Энэхүү зохиолдхон хурдан галт тэрэг нь өмнө хураасан үүлийн үрийн түшээр цэнгэлэгдээд нэг өртөөнөөс нөгөө өртөө рүү олон салаа замын аль нэгээр нь орж улсаат нь зогсолгүй аялан хордолно. Хаашаа зурчиг энэ зам өөр аяндаа цагаад өгнө. Мөс хайлж ус хөлдөж мөс болдог нь байгалийн зам. Үүний адилаар энэ наснаас хойд нас салгах нь байгалийн зам хойлд захирагддаг юм. Тэрхүү галт тэрэг замаас олж, замаа хэрхэн олж авахыг энэ хойлол заагаад өгнө. Зохиолдхон энэ галт тэрэгний тухайд замаас сольж буй үхлийн салаа замын зөрлөг зэг маш чухал. Энэ уулзварт хурч ирээд энэ яваа нас гээгдэнэ. Үүнийг чүти буюу тонил хуй, өөрөөр хэлбэл үхэл хэмээн. Энэ бие махбод гээгдэж хойд нас даруй залгана. Үүнийг падисанди, үүлийн бүтээл буюу хойд төрөл авах агшин хэмээдэг. Падисанди, төрөл авахын агшин нь үхлийн агшны үр. Үхлийн агшин нь төрөл авахын агшны шалтгаан. Үхлийн агшин болгон дараагийн төрөл авахын агшныг үүтгэх тул үхэл нь дан ганц үхлээр тогтохгүй. Бас төрөл авахын шалтгаан болдог юм. Энэхүү торгон агшиндал энэ нас үхэлд, үхэл нь хойд насанд хувирч, өөрөөр хэлбэл үхэх, төрөхийн барилгын хүрд эргэдэг юм. Энэ яваанаас болгон хожмын урдж нөхцөл. Ухаантай хүн энэ яваанаасанда олдсон таата завшааныг зөв самбаачлан ашиглаж, сайн үхэл төрөх болзол нөхцөлийг бүрдүүлж байдаг юм. Хамгийн дээд үхэл эцсийн цор ганц л байна. Салаа замын уулзварт ус, харин эцсийн зогсоолд хүрсэн архад төгс гэгэрэгчийн дахин төрөл үл авахын тэр үхлэл байх юм. Галт тэрэг замаа нэгэнд туулсан. Хүн наандаж хараасаа сайн төрөл дагуулах үйц хожмын үхлээ зэхэж зөв голдролоор явсаар эцсийн зогсоолдоо хүрэх урдч нөхцөлийг баараггүй баталгаатай болгох ёстой байдаг юм. Энэ бүхэн биднээс, бидний хүч чармаалтаас шалтгаалдаг. Бид хойд насныхаа явдлыг урдаас зэхэж, жаргал зовлонгийн аль алийг үүтгэж, зовлонгоос ангиж ирэх зам мөрөөж бүтээж байдаг. Шүтэн барилгын энэхүү довтлон асуу галт тэргийг тосон авах замыг бид урдаас хэрхэн засаж эхэлдэг билээ? Энэ асуултанд хариулахын тулд карма буюу үүлийн үр гэж чухам юу болохыг ойлгуул зохино. Бидний сэтгэлийн буйнд хийгээд нүгэлт сэтэл болгон карма үүлийн үр юм а.
Биеийн сэтгэлийн альва үеийн өмнө сэтгэл сайн муу сэтэл дөрхөн энэхүү үеийн үрийн уг үндэс болдог. Мэдэрхэн эргэтэн төрөлцснээр виня тиймэтхүү үүснэ. Залгаад санья хурам мэдгүй уг мэдрэмжийг таньж өнөлж дүгнэнэ. Ведна мэдрэмж үүсгэд хариу үйлдэхүү буюу санкара хариу үйлдэснээс үеийн үр төрнө. Сэтгэл хүчтэй сул удаан түргэн гүйхэн гүнзгий хүнд хөнгөн байхаас хамааран хариу үйлдэлийн эрч хүч олон янз байдаг юм. Зарим нь усны мандал дээр үүсэх бидэрмэт дорхноо замхарч, зарим нь элсэн дээр гарсан зураас адил хэсэгтэй тогтож, зарим нь хадны сэлбэр мэд арилахгүй удна. Сэтгэл зөв байх аваас үйл нь зөв, өгөөж нь буйнд, сэтэл буруу бол үйл нь ялгаагүй буруу байх аваас зовлонгийн үрийг л тарьдаг юм. Хариу үйлдэл болгон бүгдээрээ хой төрлийн үрийг агуулахгүй. Хариу үйлдэлийн зарим нь мэдэгдэхүйц үр үүсгэхгүй сулхан байдаг юм. Зарим үеийн үр хүндөвтөр байлаач хойд насанд хүрэхгүйгээр энэ насандаа замхран арилна. Үеийн үрийн нэг хэсэг нь энэ яваа насанд нөлөөлсөн хэвээр хойд насанд залгах хэдийж дараагийн шин төрөлд дамжихгүй. Гэлээж тэдгээр үеийн үр энэ хийгээд хойд насанд үржсээр л байх болно. Тэгсэн мөртлөө тэдгээр үеийн үр дараагийн төрөл хойд насанд залгах бав карма буюу бав санкара шүтэн барилгын хүрд үүсгэгчд билээ. Эдгээр бав карма болгон оршихуун тодорхой орчны хэлбэлзэл долгионтой авцалдах соронзон хүчийг агуулсаар байна. Тухайн бав кармагийн чичиргээ долгион нь бав лока орчилт орчлонгийн долгион чичир хийлэлтэй нэгдэнэ. Орчилт орчин авайдлахын эрч хүчтэй байх бөгөөд энэ хоёр нь карма үеийн үртэй хүчтэй холбогдно. Түгээмэл хууль ёсоор өөр хоорондоо харилцан нөлөөлнө. Эдгээр бав карма шүтэн барилгын хүрдний нэг үүсүүд энэхүү зохилтхуун галт тэрэг өвглийн өртөөг зорих 31 салаа замын аль нэгэнд нь татагдана. Чухамдаа эдгээр 31 зам нь оршихуун 31 орон мөн билээ. Тэдгээр нь 11 кама лока хүслийн орон, дод заяаны 4 орон, хүмүүний хийгээд Тэнгэрийн 7 орон, рупа брахма лока материаллык дүрст Брахма Тэнгэрийн 16 орон, арупа брахма лока материаллык бусд дүрсгүй Брахма Тэнгэрийн орон болоо. Энэ насны төгсгөл ирэхэд бав санкара дахин төрөл авахын онцгой санкара үүснэ. Хойд төрөл авах чадвар бүхий энэ санкара нь оршуун зохих орны чичиргээ долгионтой холбогдно. Өвглийн энэхүү мөчөд оршуун 31 орон бүгд нээгдэж, ямар санкара үүснээс хамаарч оршуун галт тэрэг тэр замаар орж хордолно. Ийм янзаар галт тэргийг шин зам шилжүүлэн бав карма шүтэн барилгын хүрдний үеийн үрийн тэр хүч тийм мэдхүү буюу илд мэдхүйн голдрлийн оршуун дараагийн орон руу түлхдэг. Жишээлбэл уур хилэн юм уу хорон санааны бав карма нь хатуу хилэнлийн мөн чанартай байх тул оршуун доод ертөнцтэй нийлнэ. Үүнтэй адилаар амар амгалан таата долгион бүхий метта хайрлан энэрхүүн мөн чанартай байх аваас брахма лока Брахма Тэнгэрийн оронтой нэгдэн нийлнэ. Энэ бол байгалийн зам ёс. Эдгээр хууль нь хэрхэвч ташаарахгүйгээр үйлдэж, захин бичвэрийн санах байгууламжид хадгалагдах нь зөв ёсных билээ. Өөхөх мөчөд зарим санкара ерөнхийдөө давамгай үүсэж, тэр нь буянтай, нүгэлтэй нь айл нь ч байж болно. Жишээ нь хүн энэ насанда эцэг эхээ юм уу, ариуссан гигантны өгөөтгсөн байлаа гэхэд, энэ босромог үйлдэл нь өөхөх мөчөд санагдаж байж болох юм. Үүний адилаар гүн төвлөр нь бясалгадаг байсан хүний сэтгэлд мөн л ялгаагүй тэр байдал нь үүснэ. Үүссэн бав карма шүтэн барилгын хүрд төдийлөн нягт биш бол карма үүлийн үр нь хайрцангуй сэрэг байна. Ямар нэг ой санамж сэргэхэд карма үүлийн үр тодорч ирнэ.
Жишээлбэл нэг хүнд ариуссан ховрогт идэ барьсан буянт карман санагдаж байхад нөгөө хүнд хүн алсан нь санагдаж байж болох юм. Хуучин үеийн үрийн тусгал ийм л янзаар илэрнэ. Өөрөөр хэлбэл тухайн карма үеийн үртэй холбогдох орон ийхүү сэргэн үүсдэг ажээ. Хэн нэгэн хүний нүдэнд тавг дөрөн даана өглөг нь харагдаж байхад өөр хэн нэгэн хүнд нь хүн алсан буу нь харагдаж байж болох юм. Үүнийг карма нимэтта буюу үеийн үр илрэх шинж тэмдэг хэмээнэ. Өөр тохиолдолд хойд насны шинж тэмдэг үрдээс илэрч мэдэгдэж байж болох юм. Үүнийг гади нимэтта буюу тонилхон шинж тэмдэг гинэ. Өөрөөр хэлбэл дараа төрөл нь илтэд харагддаг юм. Эдгээр нимитта нь Бхавлока, дод заяаны амьтдын орон, хүмүүний хийгээд Тэнгэрийн орны аль нэгэнд нь татагдах урсгал янз янзаар илэрч болно. Галт тэрэгний холын гэрэл өмнөх замаа гэрэлтүүлэн тусгахтай адил нас барж буй хүнд эдгээр шинж тэмдэг сэрэмж мэдрэгдэх нь олонтой. Эдгээр нимитта тонилхон шинж тэмдэг долгион чичиргэн хой төрлийн оршин орны долгионтой адил байна. Гаргууд сайн бясалгагч бол оршин дод заяаны орны зүг хөтлөн удах замаас зайлсхийх чадвартай байдаг. Ийм бясалгагч нь жам осны хууль явцыг явцав ойлгох тул хизээл бол хизээ, өхөл тохиолдоход бэлэн, зэхэний байхаар бясалгадаг. Нас дээр гарсан хүн бол өхөл гарцаагүй учир шалтгааныг хорон мөч бүрт мэдэрсээр байдаг. Юунд бэлэн зэхэний байдаг вүлээ? Випашна бясалгагч нь биеинд ямар мэдрэмж төрсөн хамаагүй. Гагцхүү таагүй мэдрэмжинд хариу үйлдэл үлддэг, буруу зуршлаа гэж тагшаамгалангаа хадгалсаар байна. Ингэснээр голчлон шин нүгэлт санкараа үсгэгч сэтгэл нь тагшаамгалангаа хэвээр хадгалах шин зуршилд дасаж бэхжнэ. Өөхөх үед дийл хүнд ус санкараа үүсэж хуучин зуршлаараа хариу үйлдэг хаваас далд нуугдсан хуучин үеийн үр цухалзан өндөж үүсэхдээ хүч аван сэргэж сэтгэлийн өнгөн хэсэгт шин санкара болон гарч ирэх нь элбэг байдаг. Өөхөх хором ойртох тусам хүнд таагүй хариу үйлдэл мэдрэгдэх нь элбэг. Өтлөх, өвдөх, үххэн, дукка, зовлон мөн билээ. Зовлон бүхэн бүдэг бараг таагүй мэдрэмжээр илэрнэ. Энэ бүх мэдрэмжийг тагшаамгалангаар ажиглах чадваргүй хүн бол долгион янзаар мэдрэгдэх бав санкара, үүсэх үүд хаалга нээгдэх, далин болсон уур хилэн, бохимдол, магадгүй хорон санааны хариу үйлдэл үүсэж мэднэ. Гэлээж гаргууд сайн бясалгагчид ийм явдал тохиолдох юм бол өгөхийнхээ цагт тагшаамгалангаа хадгалан энэхүү асар зовёрт үүлийн үрийн зүг хариу үйлдэхээс зайлсхийж чадна. Тэгэхээр Бхаванга төрөл авхан үүлийн үр үүсгэх үүрэнд гүн шигдсэн Бхавсанкара үүсэх боломж байхгүй болно. Ёрийн хүн бол өхөл ойртох үед ер нь л цочирдон балмагдаж айж дөгшдөг. Ингэснээрээ айдас хүдэс дүүрэн Бхавсанкара илрэх далмиг үүсгэж орхидог. Энэ янзаар хайртай хүмүүсээс бүрмөсөн хагцсан салах, таагүй бодолтой энзэрэгцэн уйгашуу, харамсал, гутралын санкара үүсэж сэтгэлийг нь бүрэн эзэмдэнэ. Випашна бясалгагч альва мэдрэмж улганыг тагшаамгалангаар ажиглан харж байдаг л учраас санкараг номхотгон сулруулж ингэснээрээ өгөхийн цагт санкара үүсгэхээс сэргийлж чаддаг. Бие болон сэтгэлд мэдрэмж үүсэх тоолонд тагшаамгалангаар дахин давтан ажиглаж анижаа мөн хүсний үнэнийг ойлгон ухаарахын хэвшил зуршил болгох нь өхөл ирэхэд бэлэн байх жинхэнэ бэлтгэл мөн. Өхөл ирэх цагт тагшаамгалангийн энэхүү хатуу зуршил хараа эндаа тогтож оршуун галт тэрэг хойд насанд випашнагаар бясалгах боломжтой замд холбож өгнө. Ийм янзаар хүн өөрийгөө доод төрөл авахаас хамгаалж дээд төрөл авах замыг олох нь маш чухал. Яагаад гэвэл доод төрлийн оронд випашнагаар бясалгах бололцоогүй байдаг. Буянт номын аятата орчныг тэтгэн дэмжиж тусалж чадах, өөрсдөө харамсал,
гунигаас ангижирсан ойрын садан төрөл амт сайн нөхд нь хүрээлж байдаг учраас өвгөлийнхээ мужид тулсан бясалгач бол аз завшаантай хүн. Випашна бясалгалыг үлдэж метта нинж бясалгалын долгион өсгөж хүмүүс хажууд нь байх юм бол амар тайван амьсгал хураахад нэн ивэлтэй байдаг билээ. Бясалгач ус хүний тухайдж өөхөх үед өгөөмөр хайр, зөв сахил, өөр бусад бэлэг чанар нь батжсан бол зөв бхавсанкара илэрдгийн улмаас ивэлх төрөл авах магадлал бий. Гэвч випашнагаар дадуулсан бясалгачийн онцгой ололт бол уг бясалгагч маань бясалгалаа таслалгүй үргэлжлүүлэх, төрөл авах урдч нөхцөлийг өөртөө буй болгох явдал юм. Энэ янзаар хүн тийм этгүн урсгалын бавангад хоримтлагдсан бхавсанкарагийн хурдсыг зугуухан нэмгэлнэ. Ингэснээр тэр хүн шүтэн барилгын хүр дээр зорчин дуулахдаа замаа товчилж эцсийн зорилгодоо мөдхөн хүрдэг юм. Урд төрөлдөө буян их хураасан хүн энэ насандаа номтой учрах нь бий. Випашна бясалгалыг үлдэн хүмүүний энэ яваа насандаа сансан зорьсондоо хөрөختөн тэгвэс өхөлөрвэс хойд насандаа сайн төрөл авчрах тэг шамгалан сэтгэлийн мэдрэмжийг амссаар байх болно. Тэмдэглэх нь хордолж буй галт тэрэг замаа солихтой адилтгаж буйг хойд насандаа тэр чигээр шилжин гэж ойлгож болохгүй. Учир нь ямар ч хэлбэр дүрс тэрчигтэй хойд насанд шилждэггүй. Хойд насанд шилжих зүйлгүй. Харин хураан үлдсэн санкарагийн эрч хүчил шилждэг юм.